Буугаад ир. Юу вэ? Арга хэмжээ авахаас өөр ямар ч арга байхгүй нэ. За. 200 мянгаар торгож эрхий чинь нэг жилээр гасан да. Арай хасахгүй дээ. Хасахгүй байлгүй дээ. Яагаад? Дээш босоодох уу? Өө гэ. За одоо ч нүдний шид хэрэггүй боллоо, одоо бараг хүн болгон намайг таньдаг болчихлоо дөө. Замын цагдаагийн хэлцээс ирж аваарай заа юу. Эрхий чинь ингээ нэг жилээр гасна. Ганц удаа гэсээр хагаад эн чинь тэгэл 감사합니다. За, ингээд миний влогтой хамт байгаа нийт үзэгчдэд баярлалаа. За, би тэгээд одоо хүүхдүүддээ мэдээж жолооч нар ар гэр мэдээж хүүхдүүдтэй байгаа тэд нарт зориулж одоо хүүхдийн аюулгүй сургалыг бэлэглэх гээ явж байна. За, амрыг ирээ. Сайхан зүсэж байна. Яагаад хүүхдээ цонхоор гаргаж яваад байна? Үгүй, энэ чинь болохгүй шүү дээ. Аюулгүй байдлаа та нар бодоод арга хэмжээ авна даа. Харж үзчихээ. Тийм байхгүй дээ. За, буугаад ир дээ. Юу вэ? За, дүүгээ аваад ир. Гараад ир, миний хөө. Тэгээд бас хүүхдүүдийг ингэж авч явахгүй. За, амрыг ирээ. За, алтан шар зам болж тээ. Ара онгойлготорхоо. Биш биш. Сайн байцгаана уу? За, яагаад суудлын бүсээ хийхгүй явж байна хүүхдүүд? Одоо хийнэ. А? Одоо манай хүн гараад хийнэ. Чи яагаад суудлын бүсээ хийгээгүй чи? Хийсэн үү? Чи чамайг хэн гэдэг? А? За, чи аавтайгаа наашаа буугаад ир. Хаан дүүргийн замын цагдаагийн хэлцээс ирж аваарай заа юу. Эрхий чинь ингээ нэг жилээр гасна. Ганц удаа гэсээр хагаад эн чинь тэгэл та дараа ахиад мартна. Мянган удаа болно. Одоо өх чинь мартахгүй. Ийшээ нэг хэдэн үхэр харчгаал наашаа буцаж байгаа байхгүй. Тэгээ яг хүүхдэд аюулгүй бүсийг та нар зүүлгээгүй. Харин тэгээ уучлаарай. Энийг одоо зүүлж зүүж миний бүс. За, та гараад ирэх үү, хүүхдээ аваад гараад ир. Та хүүхдээ аваад гараад ир. Би юу? Тэ, энэ ч яах вэ? Дээш босоодох уу? За, сайн байна уу? За, ханаасаа хаа орж явна? Төв аймаг. Төв аймгаасаа. За, яагаад ардаа суудлын бүс хийхгүй байна? Аа? Тэгээ хүүхдээ тэвэрсэн. Гэнэтийн аваар ус гарахад одоо хүүхэд л урагшаа шидэгдэн шүү дээ. Яагаад бүсээ хийхгүй явж байна? За, та гурван хүүхэдтэйгээ. Тий. За. Хөөх, харин тий, тэгтээ бүсээ хийгээд өөрөө бүсээ хийчүү, тэгээ хүүхэд чинь бүсгүй явна. Арга хэмжээ авах нь дээ. За, хүүхэд хэдэн настай юм? Өчигдөр нэг ой хүрсэн. Нэг ой хүрсэн. Өө за, баяр хүргэе. За, би та нарыг торгох шээ. Өө, баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. За, торгох шээ. Би одоо торгохгүй, энэ удаа бол урамшуулъя. Хүүхдээ аваад буугаад ирэх үү? Би торгохгүй, торгодог хүн ч биш, эрх гасдаг ч хүн биш. За. Чи нэг ой хүрсэн юм байж тээ. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. За, тэгээд дахиж одоо хүүхдээ эхнэрийнхээ болон буюу өөрийнхөө өвөр дээр авч явахгүй дандаа Хүүхдийн суудал дээр суух. Зориултын суудал дээр суулгаж явна. гэдгээ амлаж байна уу? Амлаж байна. Амжилт хүсье танд. Жолоочийн амлалтыг одоо бид бол дахиж хүүхдээ одоо зөв тээвэрлэнэ гэснийг одоо гэж амлахгүй юу? За, амлаж байна. Одоо ийм сайхан аюулгүй суудалтай болсон юм чинь ийм сайхан суудлаа хэрэглээд. Хүүхдээ Хүүхдээ одоо аюулгүй зөв тээвэрлж авч явна. Баярлалаа танд. За, үүнээс хойш та бүхэн бас энэ аюулгүй байдлаа бодоо заяа. Намайг таньж гинөө? Хэн бэ? Танигдж гин үү? Тэг ингээ та танай гэрүүд сайн сайхныг хүсье. Хүүхдүүдэд дандаа энэ аюулгүй суудалд суулгаж яваарай гэж одоо ингээд бас Баяр магнай миний зүгээс ингээд та бүхэнд энийг зүйлийг бэлэглэж байгаа шүү заяа. За, тийшээ харчих. За, одоо ингээд бүр Алтан шар замч үлжиж байгаа болохоор дандаа аюулгүй бүсгээ хийж яваарай. Аюулгүй байдлаа хангаж яваарай. Баяртай. За. Хөөе, сайн уу? Сайн уу? За, энийг чамд өгж байгаа шүү. За юу? За юу? Харин тэгнэ тэгнэ. За, сайн байна уу? Сайхан зочиж байна уу? Сайхан зочиж байна. За, үүнээс хойш ард сууж байгаа зорчигчид болон аюулгүй байдлаа хангаж дандаа бүсийг хийдэг гэж яв заяа. За, ингээд танай гэр бүлд сайн сайхныг хүсье. За, хүүхдүүдээ эрүүл саруул ийм аюулгүй орчинд өсгөж аюулгүй байдлаа хангаж яваарай гэж хэлмээр байна. Амжилт хүсье. Танай бяцхан хүүт чинь энэ аяны сандлыг чамд бэлэг болгож байна заа юу. За, аваарай. За, аав. Дандаа энэ дээр сууж явна шүү заа юу. За, баярлалаа. Аав ээжийнхаа үүр дээр суухгүй шүү. Ойлгосоо? Чамайг хэн гэдэг? Үнэрөө. За, чи бас том болоод гоё жолооч болоорой за юу. За, амжилт хүсье. Дандаа энэ дээр сууж явна шүү. Агч одоо хүүхдээ зүгээр сандал дээр суулгаж явахгүй гэдэг амлаж чадаж байна уу? За, чадчихна. Одоо үүнээс хойш сандал дээр суулгаж явна. За, чамайг хэн гэдэг? А? Инх анираа. За, инх анир чи аав ээжтэйгээ машин сууж явахдаа дандаа энэ дээр сууж явж байгаарай за юу. За, ингээд чамд бэлэг болгож байна за юу. Хэрвээ аав ээж нь ингээд урд сууж явбал ааваа та бүсээ зүү, ээжээ та бүсээ зүү, хурдаа тохируул гэж дандаа хэлж байгаарай за юу. Мундаг охин байна. Чи хэдэн настай юм? Аа, ямар мундаг охин бэ. За, чамд амжилт хүсье. За, ингээд Хаан уул дүүргийн хамгийн бага бүлэг өгж байгаа маа за юу. За, үүнээс хойш ингэж хэтрүүлэхгүй шүү. Би өөрөө нөгөө жирэмсэн болохоор бүгд машин барьж явж чадахгүй тэгээд. Хэдэн хүүхэдтэй юм? Та 5. Хүү ахиа дуу одоо. За, алдар тхий тэгээ нэгэ аваарай. За, баярлалаа. Дараа жилээс за юу. За, баяртай. За юу, энийг чамд өгж байгаа шүү за юу. За юу. Яга нэг шив. Ваа, над дээр ирэх юм уу за. Оо. Гоё юм уу? Чи энэ дээр суун за юу. Чи юм оролдохгүй хөөе. За, мамад чинь аяны хүүхдийн аюулгүй сандлыг бэлэг болгож байна. Үүнээс хойш хүүхдээ дандаа энэ сандал дээр суулгаж яваарай. Аюулгүй байдлаа бодож за юу. За, баярлалаа. За, миний охин нааш энийг чамд өгж байгаа шүү за юу. Дандаа энэ дээр сууж явна шүү за юу. За, ингээд энийг энэ дээр суугаад тэндээ дандаа эмээгээ зүхгэр харж явахад нь ч гэсэн дандаа энэ дээрээ сууж бүсээ хийж явна шүү за юу. Чи хэдэн настай юм? 7. Хоёрдугаар анги юм уу? Мундаг за уншаа яага. За, ингээд 10 жолоочд 10 гэр бүлд дандаа жоохон маамаа нарт суудлын аюулгүй бүсийг гинэ сандлыг бэлэглэлээ. Гоё байна. Хүмүүс одоо үүнээс хойш дандаа бас гэр бүлийнхээ аюулгүй байдлыг бодоод бүгдээрээ бас бага насны хүүхдүүдтэй явж байгаа дандаа аюулгүй суудлыг ашиглаж яваарай. Бүгдээрээ бүсээ зүүж замын хөдөлгөөндөө бүгдээрээ одоо бүх шаардлага хангасан юм унаад хэрэгтэй оролцож ийм сайхан ажилд намайг урьж оролцуулсанд баярлалаа. Нэг өдөр ч гэсэн бас энэ одоо бас нэг халуунд халж хүйтэнд хүрж явдаг энэ цагдаа нарынхаа ажлыг хийж бас биеэрээ мэдэрч явлаа. 10 сайхан одоо нялх үрсүүдэд бас аюулгүй одоо сандлыг өгж бас буян боллоо. Тэгээ жолооч нар та бүхэн ч гэсэн замын хөдөлгөөнд оролцохдоо хүүхэд багачуудаа дандаа ийм аюулгүй суудалд суулгаж яваарай. Өөрсдөө аюулгүй байдлаа хангаж бүсээ зүүж гэрлээ шилжүүлж хурдаа тохируулж явцгаагаарай. Та бүхэнд эрүүл энхийг хүсье. Алтан шар замчин өлзийтэй болтугай.